За тэгэхээр хөдөлгийн цемент чулхан үйлдвэрийг 2015 онд 1.4 тэрбум төгрөгөөр хувьчилж байсан. Тухайн үедээ 11.9 тэрбум төгрөгийн хувьцаатаа төрийн өмчийг үнгүйдүүлж хувьчилсан шийдвэрийг шүүхийн байгууллага шалгалж эхэлсэн. Одоо тус компани 355 тэрбум төгрөгийн хоримтлагдсан өртөө цаашдаа төрийн өмчөд шилжүүлснээр өр төлбөрийг барагдуулж улсыг хохирлгүй болох үр дүнтэй шийдэл хүлээгдэж байна. Хөдөлгийн цементийн үйлдвэрийн холбоотой мэдээллээр хөтөлбөрийн дараагийн хэсэг эхэлж байна. Хөтлийн цемент чухан үйлдвэр 2010 онд Хөгжлийн банкнаас 61.4 сая амрикийн долларын зээл авсан. Ингэхдээ 2.4 тэрбум төгрөгийн үн бүхий хуучин тоногт хөөрөмж за мөн ирээдүйд бий болох орлогыг барьцаалж зээл авчээ. Компани тоногт хөөрөмжөө сайжруулах, үйлдвэрлэлийг нэмэгдүүлэхэд зарцуулахаар зээл авсан ч 34.1 сая амрикийн долларын зээлээр худалдаа хөгжлийн банкны 5.6 сая амрикийн долларын зээлээр Улаанбаатар банкны хуцаа хэтэрсэн зээлийг санхүүжүүлсэн байна. За одоо тус үйлдвэр хариуцсан удирдлага эзэн байхгүй байгаа нь асуудлыг хуулийн дагуу шийдвэрлэхэд хүндрэл дагуулдаг. За хөтлийн цем чухан үйлдвэрийг төрийн мэдээлэлд авснаар эхний ээлжинд хийх өөрчлөлт юу байх вэ? Үйлдвэрлэлийг өнөөгийн бага нөхцөл байдлаас бол дэрдүүлнэ гэж бид бодож байгаа. А энэ одоо байг тодорхой бизнес төлөвлөгөөнүүд бол бид гаргаж ажиллана. А энэ үйлдвэрт өрөө төлөх боломж байсныг үл байсан л багхгүй юу? Үйл ажиллагаа явуулж ирсэн үү? Явуулж ирсэн. Бүтээгдэхүүнээ гаргаж зах зээл нийлүүлж ирсэн үү? Нийлүүлж ирсэн. Гэхдээ эдгээр үр төлөх тийм хүсэлгүй байсан. Тус үйлдвэр 355 тэрбум төгрөгийн өрөө хөрөнгөлттэй. Үүний 295 тэрбум төгрөгийн зээлүүр Хөгжлийн банкнд хамаарльтай. Иймээс Хөгжлийн банк хөтлийн цемч хувьцаат компани хувьцаа эзэмшигч болж зээлийн иргэн төлөлтийг тус компани үйлдвэрлэл үйл ажиллагааны үр дүнгээр барагдуулахар төлөвлөжээ. Цементийн борлуулалтыг дэмжих зорилготой Хөгжлийн банкнаас санхүүжүүлж хэрэгжүүлж байгаа зарим нэг төслүүдэд цементийн одоо нэмэлт үйлдвэрлэлийг бий болгоо цементээр нийлүүлэлт хийх гэх мэт дараа дараачийн одоо санхүүгийн болоод одоо хуулийн хяналтын байгууллагатай хамтарч ажиллах байдлаар зээл төлүүлэхээр ажиллаж байгаа. Хувьчлагдах үедээ буюу 2015 онд хөтлийн цемч хон үйлдвэр жилийн 19 тэрбум төгрөгийн орлоготой 3 тэрбум төгрөгийн алдагдалтай байсан байна. За хувьчласнаас хойш алдагдал нэмэгдсэн байдаг. За тухайлбал 2020 оны хагас жилийн байдлаар 30 тэрбум төгрөгийн орлоготой 18 тэрбум төгрөгийн алдагдалтай болжээ. Алдагдал ингэж өссөн ч сүүлийн 3 жилийн дунджаар тус компани жилд 65-аас 70 тэрбум төгрөгийн борлуулалтын орлоготой за бусад банкны зээлээ төлдөгч 10 жилийн хугацаанд Хөгжлийн банкны зээлийн иргэн төлөлтийг огт хийгээгүй байна. Маш өндөр борлуулалтын орлоготой ийм дүр зураг харагдаж байна. Гэсэн хэрнээ одоо Хөгжлийн банкнаас авсан тодорхой зээлээ төлөх ирмэлцэлгүй за Хөгжлийн банктай хамтарч үр зээл барагдуулах тал дээр хамтарч ажилдгуу ийм л явж ирсэн ийм л дүр зураг харагдаад байна. Хөтлийн цемент чухан үйлдвэр жилд 1 сая тонн цемент үйлдвэрлэх хүчин чадалтай. Зөв менежмент хийж чадвал хоригдлогдсон үр зээлийг төлж усад учирсан хөрөлийг барагдуулах боломжтой гэж харж байна. Цемент чухан үйлдвэрээс гадна шохойн чулууны хоёр орд дулааны станцыг мөн төрийн өмчөд авах юм а. Улсын хурлын